Жохлыг шударгаараа шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Орой минь төргийн үзэгчтэй чухлыг шударгаараа шуурхай өргөнөөрөөтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн 21 цагийн мэдээ эхлэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна. Монгол улсын хэмжээнд засаг захиргааны анхан шатны нэгжид 554 өрхөө 1985 хүн ам ногдож байгаа бол Орхон аймгийн нэг багт дунджаар 1175 өрхөө 4246 хүн ам ногдож байгаа нь улсын дунджаас 2.1 дахин ачаалттай байгаамаа. Тиймээс зүрийн үйлчлэгийг иргэдэд ойртуулах, шуурхай чанартай болгох, багийн үйл ажиллагааны чадварыг бэхжүүлж, баг иргэн хоорондын харилцааг идэвхжүүлэн иргэдийн санал хүслийг шийдвэрлэх шаардлагыг багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөр тусган өгч өнөөдөр дэд хөтөлбөрийн нээлт болсон юм а. Ийм учраас болохгүй гэсэн байдлаар заавал гараа өгч дэмжихдээ байгаа. Багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөр нь засаг захиргааны анхан шатны нэгж багийн хөгжлийг дэмжих замаар төрийн үйлчилгээг иргэдэд ойртуулах, шуурхай чанартай болгох, багийн үйл ажиллагааны чадварыг бэхжүүлэх, баг иргэдийн хоорондын харилцааг идэвхжүүлэн иргэдийн эрэлт хүсэлтийг шуурхай шийдвэрлэх зорилготойгоор боловсруулсан хөтөлбөр юм а. За мөн багийн үйл ажиллагааг ил тод байлгах, ажилчдыг чадваржуулах, төрийн үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах, багийн үйл ажиллагаанд иргэд байгууллагын оролцоог хангахад оршиж байгаамаа. За тиймээс Баян өндөр сум, Жарлан сумын нийт 24 багийн засаг дарга нарыг Орхон аймагт үйл ажиллагаа явуулдаг, төрийн байгууллагуудтай үйл ажиллагаа хөгжлийг холбож хамтын гэрээг байгуулсан юм а. За багийн хөгжлийг дэмжихийн дэд хөтөлбөрт нийтдээ 80 гаруй сая төгрөг төлөвлөгдсөн. За энд бол одоо багийн ажилчдын ажиллах боломж нөхцөл болцоог хангах, за мөн тэдний ажиллах нөхцөл болцоогоос гадна ажлын байрных нь одоо засвар үйлчилгээ, өөрсдийнх нь нийгмийн асуудалтай холбоотой асуудлууд, мэдлэг боловсролоо дээшлүүлэх чиглэлээр одоо сургалтууд өгөх төр зардлуудыг бид хүмүүс тусаж өгсөн байгаамаа. Зарим нэг баг дээр одоо бас багийн засвартай холбоотой асуудлууд ч гэсэн ингээд явна. Гэхдээ энэ 80 гаруй сая төгрөг бол одоо энэ жил буюу одоо 2017 оны жилийн хугацаанд одоо хэрэгжихэд шаардлагатай төсөв. За энэ дэд хөтөлбөрүүдээр бол жил болгон орон нутгийн одоо төсвөөс хөрөнгийг одоо тавьж өгж цааш нь ажил хөрвүүлж ажиллана гэж бодож байгаа. Төрийн бодлого шийдвэрийг иргэдэд хүргэдэг. Нөгөө талдаа иргэдийн өмнө тулгамдж байгаа өдрөөр тулгамдж байгаа асуудлыг багийн нутаг дэвсгэр дээр тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэдэг, иргэнтэйгээ хамгийн ойрхон байдаг нэгж болвол энэ багийн ажлын албаа. Тэгэхээр цаашдаа энэ Эрдэнэ хотын хөгжил, Орхон аймгийн хөгжил цэцгэлэлт өнгө зүс иргэдийн өмнө тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэхэд бол энэ багийн үйл ажиллагааг төлхөө дэмжиж, багийн иргэдийн өмнө тулгамдж байгаа асуудлыг хөтөлбөр болгож хэрэгжүүлэхийг бид нар зорж байгаа. Энэний хүрээнд аймгийн засаг даргын санаачлагаар хүний хөгжил тулгуурласан 18 дэд хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Үүний нэг нь энэ багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөр юм аа. Тэгээд өнөөдөр багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөрийн хүрээнд Орхон аймагт үйл ажиллагаа явуулдаг төрийн байгууллагуудыг багийн үйл ажиллагаатай уйж холбож өгч байгаа нь энэ удаагийн гэрээний ач холбогдлын оршиж байна. За энэ болохоор одоо эх жил сумын 40 жилийн төлбөрөөр ойн сантай холбоотой ойн сангаа хамгаалах сумынхаа нутагт төсөвт байгаа одоо малчин иргэд бол тариалж ирэхтэй хүн сэдвийн газартаа хамтран ажиллаж одоо багийн хөгжлийг дэмжих төлбөр болон за өрхийн тариаллыг дэмжих дэд хөтөлбөрийн хүрээнд бол энэ жилдээ одоо 3 ажлыг зохион байгуулж байгаа. За эх жилийн үед бол 5 ажлыг зохион байгуулахаар бид төлөвлөж байна. За энэний томоохон нэг ажил нь болохоор өрх булганыг орлоготой. За өрх булганыг одоо эрдэмтэд тайртай дэд хөтөлбөрийн хүрээнд манайхаас 255 өрх одоо ямар нэгэн ажилгүй өрх иргэд үүдэг. Тэрний хүрээнд бас ажилттай болох тал дээр бол хамтран ажиллаж байгаа. Ийм ажлуудыг бол бид төлөвлөө явуулж байна. Цаашдаа ч гэсэн одоо багийн хөтөлбөрийг дэмжих дэд хөтөлбөрийн хүрээнд бол олон ажлууд бас хийгдэхээр бол яригдж байгаа. Хэрэгжүүлж ажиллана гэж итгэлтэй байгаа. Багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөрийг Монгол улсын хэмжээнд анх удаа хийж хэрэгжүүлж байгаа бөгөөд ингэснээр иргэдийн өмнө тулгамдж байгаа асуудлыг багийн ажлын алба нь төрийн байгууллагатайгаа хамтран шийдвэрлэх юм гэж үзэж байна. Цаашид баг дээр эрүүл мэндийн төв, цагдаагийн газар гэх мэтчлэн
За төвлөрсөн үйлчлэгийг бий болгохоор жил тутам орон нутгийн хөрөнгөний нөхцөл бодолцоонд тулгуурлан шийдвэрлэнэ. Мөн тус хөгжлийн хөтөлбөрийн хүрээнд уулын баяжуулах эрдэнэт үйлдвэрийн цехүүдтэй шипийн харилцаагаар багийн ажлуудаа уялдуулж ажиллахаар төлөвлөсөн мөн энэ үеэр доолгосон юм а. За харин 2017 оны тухайд багийн хөгжлийн дэд хөтөлбөрт нийт 80 гаруй сая төгрөгийг тусгажээ. Сүүлийн жилүүдэд Монгол улсад хар тамхи мансууруулах бодисын хууль бус хэрэглээ өсөн нэмэгцээр байгаа юм. Улсын хэмжээнд 2017 оны эхний улирлын байдлаар 10 хэрэгт 12 иргэн холбогдсон шалгагдаж байгаа бол Орхон аймгийн хэмжээнд 18-аас 25 насны 3 иргэн холбогдсон Улаанбаатар хотын цагдаагийн газарт шалгагдаж байгаа талаар мэдээлэл хийсэн юм а. Өнгөрсөн 10 жил буюу 2007-оос 2017 онд үлдэгдсэн хар тамхи мансууруулах бодистой холбоотой гэмт хэрэгтээ дүн шинжилгээ хийхэд нийт гэмт хэргийн 1.2% нь энэ төрлийн гэмт хэрэгт хамаардаг байна. Үүнээс 82.1% нь Улаанбаатар хотод 17.9% нь хөдөө орон нутагт бүртгэгдсэн бөгөөд жилд дунджаар 32 сард 2.7 гэмт хэрэг үлдэгдсэн байна. Эрүүгийн хуулийн тусгай ангид заасан мансууруулах болон сэтгцэд нөлөөлөх бэлтгэл бодисыг хууль бусаар бэлтгэх, олж авах, хадгалах, тээвэрлэх, илгээх, борлуулах, улсын хил нэвтрүүлэхтэй холбоотой гэмт хэрэг 388 бүртгэгдэж 1112 хүн холбогдсон шалгагдсан байна. Мөн улсын хэмжээнд 2017 оны эхний улирлын байдлаар 10 хэрэгт 12 иргэн холбогдсон шалгагдаж байгаа бол Орхон аймагт 18-аас 25 насны 3 иргэн холбогдсон Улаанбаатар хотын цагдаагийн газарт шалгагдаж байгаа талаар Орхон аймгийн цагдаагийн газрын олон нийтийн харилцах ажил хариуцсан ахлах байцаагч цагдаагийн Ахмад Батнасан мэдээлсэн юм а. Орхон аймгийн цагдаагийн газарт 2017 оны эхний 6 сарын байдлаар бол за хар тамхи мансууруулах бодис за сэтгцэд нөлөөд им бэлтгэлийн эсрэг энэ гэмт хэрэг бол 3 бүртгэгдсэн. За ерөнхийдөө манай аймгийн хэмжээнд бол бас онцлог байдаг. За дамжин өнгөрөх юм таранзит олон улсын чанартай автозам дайраа өнгөрдөг мөн аймгийн хэмжээнд жаргаланцсан буюу хуучин Улаантолон сангийн аж ахуйд бас манай иргэд сайн мэдж байгаа газар тариалангийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байсан. За энэ нутаг дэвсгэрд бол тодорхой хэмжээгээр яг хар тамхи мансууруулах төрлийн бүтцэд ордог, ургамал бол ургадаг. За энийг бол манай цагдаагийн газраас бол жил болгоны хавар намрын үйлрүүлэлд бол устгал хийж ажиллаж байгаа. За энэ онд 2017 онд бол цагдаагийн ерхий газар за эрүүгийн цагдаагийн газраас ирсэн чиглэлийн дагуу хар тамхи мансууруулах бодистой тэмцэх чиглэлээр устгал 2017 нэгдсэн арга хэмжээ зохион байгуулсан. За энэ арга хэмжээний хүрээнд бол 40 орчим га газрыг бид нар бол цагдаагийн газрынхаа хүч нөөц бололцоогоор бол устгасан байгаа. Ер нь бол аймгийн цагдаагийн газарт бүртгэгдсэн энэ 3 гэмтгээс харж байхад бол тэр тухайн хар тамхи мансууруулах сэтгцэн нөлөөд им байлмлын бүрэлдэхүүнд ордог энэ ургамлыг авч явж исэн, тээвэрлж исэн ийм хэрэг бүртгэгдсэн байгаа. Энэ нь Улаанбаатар хотод бол мөрдөн байцах газарт бол шалгагдаж байгаа. За ерөнхийдөө иргэдтэй анхааруулаас сэрэмжлүүлэлт хэлэхэд бол энэ хар тамхи мансууруулах бодисын эсрэг гэмт хэрэгтэй тэмцэх чиглэлээр иргэд маань өөрсдөө өр хүүхэд за оюутан залуучууд да бас хараа хяналтаа сайжруулах хэрэгтэй байна. Нэгдүгээрт хоёрдугаарт бол энэ төрийн болон төрийн бус байгууллагууд, хууль хяналтын байгууллагууд энэ төрлийн гэмт хэрэгтэй тэмцэх, энэ төрлийн гэмтрээс өрсөн сэргийлэх чиглэлээр өөр өөрсдийнхээ ажилчдын албаа агчтай бол тодорхой хэмжээний сургалтыг манай цагдаагийн газраас санал тавьж сургалт зохион байгуулах хэрэгтэй байна. Хар тамхи мансууруулах болон сэтгцэд нөлөөлөх бодисын хэрэглээ Улаанбаатар дархан бол Орхон аймагт дарахад идэвхтэй байгаа юм. Түүнчлэн хар тамхи мансууруулах болон сэтгцэд нөлөөлөх бодис хэрэгэлдэг хамааралтай хүмүүсийн талаарх хэд хэдэн янзын тоо баримт яригддаг бөгөөд цагдаагийн байгууллагад бүртгэлтэй 1100 гаруй хүн нэг хүний цаана 4-5 хүн хамааралтай байдаг гэж тооцоолоо 6000-аас 6500 орчим хүний хүрээнд яригдах ба хар тамхи мансууруулах болон сэтгцэд нөлөөлөх бодисыг санаатаагаар санхүүгийн чадвартай хүрээлэл тараадаг найз нөхдөөр нь дамжуулан түгээдэг гэдгийг эцэг эхчүүд онцгойлон анхаарах ёстой гэж холбогдох байгууллагуудын мэрэгчлэнүүд анхааруулж байна. Нөгөө тэгвэр энэ төрлийн бодисын хамаарал бүхий иргэд эмчлэх төв манай улсад байдаггүй гэдгийг албаны хүмүүс танилцуулаад цаашид хар тамхи мансууруулах төрлийн бодисын хамааралтай хүмүүсийг эмчлэх ангаах байгууллагыг бий болгох шаардлагатай байгааг цагдаагийн газраас онцлсан юм а.
Энэ онд өмнөх жилүүтэйгээ харьцуулахад хур бороо багтаа гандуу зун болж байгаа юм. Үүнтэй холбоотойгоор манай аймгийн зэрэглэдэх суманд болон улсын хэмжээнд өнөөдрийн байдлаар 9 галт хөмрийн голомтод онцгой байдлын нийт 441 алба хаагч, нэг нисдэг тэрэг 34 автомашинтайгаар ажиллаж байгааг онцгой байдлын газраас эргэлсэн юм а. Мөн аялал зугаалгаар яваа иргэд ой хэрийн бүсэд гал алтхаас урьдчилан сэргийлж анхаарал болгоомжтой байхыг анхааруулж байна. Энэ жил Монгол улсын хувьд газар нутгийн 30 гаруй хувь нь хуур ашиглалттай гандуу байгааг байгаль орчны газруудаас мэдэгдээд байгаа. За 2017 он гарсаар 12 аймгийн 43 суманд 88 удаа галт төмөр гараад байна. За Орхон аймгийн онцгой байдлын газар нь хойд бүсийн төв болсон байгаа. За өнөөдрийн байдлаар Булган аймгийн Орхон туул Тишиг сум, Цэлэнг аймгийн Ерөө сумын Сайхан уул, Арцад ууланд, Төв аймгийн Эрдэнэ Мөнгөн морьт суманд тос бүр 1, Улаанбаатар хотын Сонгон хайрхан хаан уул дүүрэгт 2 нийт улсын хэмжээнд 9 ой хэрийн төмөртэй байгаамаа. За эдгээр төмөртэй газруудаас Цэлэнг аймгийн Ерөө сумын Арцад ууланд 10 гаруй хоног үргэлжилж байгаа. Төмрийн голомтод Орхон аймгийн онцгой байдлын газрын албаны 20 ажилчин албан хаагчид ажиллаж байна. За онцгой байдлын газарт ирсэн дуудлагыг шалтгаан нөхцлөөр нь авч үзвэл ихэнх дуудлага нь иргэдийн анхаарал болгоомжгүй байдлаас шалтгаалсан галт төмрүүд байгаа тул зууны дэлгэр цагт ой хээр хөдөө орон нутагт зугаалж зорчихдоо галын аюулгүй байдлыг сахиж гал алтхаас урьдчилан сэргийлж сонор сэрэмжтэй байхыг анхааруулж байна. Булган аймгийн Орхон туул Тишиг суманд одоо төмөртэй байна. Цэлэнг аймгийн Ерөө сумын Арцад туул Сайхан уул гэсэн ийм 2 газар одоо бас төмөртэй байгаа. За эдгээр төмрүүдэд бол одоо Орхон аймгийн онцгой байдлын газраас мөн одоо бүсийн онцгой байдлын газар хэлтсүүдээс нэмэлтээр хүмүүс ажиллаж байгаа. Яг өнөөдрийн байдлаар бол Орхон аймгийн онцгой байдлын газраас бол 42 албаа агч одоо 3 хэсэгт бол ажиллаж байна. За Монгол улсын хэмжээнд бол яг 9 ой-ын төмөр одоогийн байдлаар байгаа гэсэн мэдээлэл байгаа. Ерөнхий газраас өгж байгаа мэдээлэл бол. За хамгийн их одоо тархалттай удаашрсан үргэлжилж байгаа одоо ой-ын төмөр нь бол Цэлэнг аймгийн Арцад уулын одоо төмөр бол удаашран үргэлжилж байгаа. За энэ дээр бол одоо манай 20 албаа агч нэмэлтээр ажиллаж байгаа одоогийн байдлаар бол сая миний хэлдэг 4 төмрийн одоо нөхцөл байдал бол хойд бүсийн хэмжээнд одоо би төмрийн хэмжээнд ингэж ажиллаж байгаа гэдэг. За мөн 6 дугаар сарын 15-ны өдрийн байдлаар ой хэрийн галт төмөр хуур ашиглалттай холбоотойгоор ихсэж байгаамаа. Үүнтэй холбогдуулан өнөөдөр онцгой байдлын ерөнхий газраас ой хэрийн төмрийн шалтгаан нөхцөл эзэн холбогдогчийг хуулийн дагуу тогтоон хариуцлага хүлээлгэх ажлыг эрчимжүүлж, өөрчлөн сэргийлэх зорилгоор эргүүл хяналт шалгалтын ажлыг зохион байгуулан ялангуяа ногоон бүсэд зорчиж иргэд болон тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг хязгаарлах галт төмрийн нөхцөл байдал хүндэрсэн үед мэргэжлийн анги албад нутгийн иргэдийг татан оролцуулах шаардлагатай тохиолдолд зэвсэг төвчин хил хамгаалах байгууллагаас дэмжлэг авах саналаа холбогдох журмын дагуу яаралтай танилцуулан шийдвэрлүүлэх чиглэлийг холбогдох байгууллагуудад өгсөн байна. За энэ талаар аймгийн онцгой байдлын газраас мэдээлсэн юм. За харин манай аймгийн хүнс хөдөө аж ахуйн газар болон байгаль орчны газар орон нутгийн захиргааны тусламж дэмжлэгтэйгээр үүлэнд зориудаар нөлөөлж 2017 оны 5 дугаар сарын 31, 6 дугаар сарын 6, 6 дугаар сарын 11-ний мөн 6 дугаар сарын 13-ны өдрүүдэд нийт 4 удаа үүлэнд зориудаар нөлөөлж нийтдээ 15 борооны пуужин харуулж борооны тунцыг нэмэгдүүлсэн байна. Аймгийн хэмжээнд 3000 гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэд байдгаас 1600 орчим нь хөтөлбөр халамж үйлчилгээний газраас дэвтгэр авдаг иргэд байдаг гэнэ. Эко хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тулгамдаг асуудууд болон ямар төсөл хөтөлбөр хэрэгжиж түүнд хамрагдах боломжтой байдаг талаар дараах мэдээллийг бэлтгэсэн юм а. Хөгжлийн бэрхшээлтэй хүн гэдэгт бие махбод оюун санаа сэтгэл мэдрэл мэдрэхүүн байнгын соггоно орчны бусад сааттай нийслэлийн улмаас бусдын адил нийгмийн амьдралд бүрэн дүүрэн оролцох чадвар нь хязгаарлагдсан хүнийг хэлэх ба хөгжлийн бэрхшээлээр ялгарлан гадуурхах нийгэм соёлын харилцаанд иргэний адил тэгш ирэх эдлэх нийгмийн баялагаас тэгш хүртэх хөгжилд хувь нэмрээ оруулах тохирох хэрэглэгдэхүүнээр хангагдах боломжийг үгүйсгэх тохирох хэрэглэгдэхүүнээр хангах талаар сургалт сурчлагыг зохион байгуулах зэргээр хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуульд заасан байна. Орхон аймагт 3000 гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэд байдгийн 1600 орчим хөтөлбөр халамж үйлчилгээний газраас дэвтгэр авдаг иргэд байдаг байна. Ийхүү хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тулгамдаг асуудлууд болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн шинжлэгдсэн багц хуулийн талаар хөтөлбөр халамж үйлчилгээний газрын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал хариуцсан мэргэжилтэн Ганганбат ийхүү ярьсан юм а.
За хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хууль маань 2016 оны 2 сарын 5-ны өдөр батлагдсан шинэ юм хууль. Тэгээ энэ утгаараа энэ хуулийг иргэдэд сурталчлах мэдээлэх ажлууд өнгөрсөн жилүүдэд нэлээд түгээмэл хийгдлээ. За энэ хуулийн гол ач холбогдол давуу тал нь болохоор хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн хамгааллыг сайжруулах чиглэлээр гарсан багц хууль болж чадсанараа маш онцлог давуу талтай. За өмнө ямар байсан бэ гэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал одоо тус одоо газрын харилцаа барилга дээр ч юм уу, нийгмийн даатгал дээр ч юм уу нэг бүлэг зүйл залт бол тустай байдаг гэсэн бол одоо ингээд багцлагдаад нэг одоо ингээд болж чадсанараа юм давуу талтай байлсан. Тэгээд энэ хуулийн онцлог юунууд нь шинж давуу талуудын нэг нь болохоор хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн харилцаа холбооны зардлын өмчлөлт нь бүрэн хараагүй болоод сонсгол хэлний бэрхшээлтэй иргэдэд бас олгогдохоор болсон. Оршуулгын зардлын тэтгэмжин дээр өөрчлөлт орсон байгаа. Тэгвэл Монгол улсад уяад бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийтлэг тулгамдж байгаа асуудал нь болохоор дэд бүтэц хүртээмжийн асуудал байдаг. За хөгжлийн бэрхшээлтэй иргэдэг бол нэг үе бодвол харьцангуйгаар одоо нийгэм бас сонсдог болсон шүү дээ. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн дуу хоолойг сонсдог, тэдэрт тусгаалагдсан юм хэрэглэгдэхүүнүүд шаардлагатай гэдгийг ойлгодог болсон. Гэхдээ одоо үүнийг яг стандарт бариулж хэрэгжүүлэх ажил нь жоохон тулгамдаад байгаа. За үүний хүрээнд 2015 онд бид нар газрын харилцаа барилга хот байгуулалт бусад төрлийн байгууллагуудтай хамтраад дэд бүтцийн хүртээмжийн талаар судалгаа явуулж ерөнхий газар руу явуулсан байгаа. Энэс нийт 10 оноо авахаас манай Орхон аймаг 5.5 оноотой дүгнэгдсэн. За мэдээж энэ аль аль талдаа анхаарах асуудлууд байгаа гэдгийг илэрхийлж байгаа тоолдоо огт одоо байгууллагууд одоо гадна тогтжилт хаалга шат эдрээ одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулж янзлахгүй байгаа биш одоо янзалж байгаа. Наадзах нь пандус замыг бол ерөнхийдөө ихэнх байгууллага тавьсан байгаа шүү дээ. Анзаарвал түүнийг гол нь стандартад нийцүүлэх ажлууд нэлийн юм тулгамдж байгаа учраас одоо бид одоо 8-9 сараас эхлээд хэрэгжүүлэх ажлууд нь стандартыг мөрдлөг болгох хэрэгжүүлэх юм сарын аяны зохион байгуулахын төлөвлөгөөтэй бий ажиллаж байна. Мөн төрийн байгууллага, нийтийн барилга байгууламж, зам талбай, нийтийн тээвэр, мэдээлэл харилцаа холбооны технологиг хөгжлийн бэрхшээлтэй хүнд хүртээмжтэй байлгах хэрэгцээ, шаардлагатай стандарт удирдамжийн дагуу бичгийг боловсруулах, хяналт шалгалт хийх, сургалт сурталчилгаа зохион байгуулах, судалгаа шинжилгээ хийх, үйлдвэрлэлд нэвтрүүлэх арга хэмжээг авч хэрэгжүүлэх ба холбогдох зардлыг улсын төсөв суулгахаар тусгагдсан байна. Ийхүү хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд чиглэгдсэн ямар төсөл хөтөлбөр хэрэгжиж байгаа болон түүнд хамрагдах боломжийн талаар хөдөлмөр халамж үйлчилгээний газрын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл хөтөлбөр хариуцсан мэрэгчлэн Баярмаа инх баярлаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг дэмжсэн хөдөлмөр эрхлэлтийн үндэсний зөвлөлөөс 2017 оны 1 сарын 27 оны өдөр батлагдсан хөгжлийн бэрхшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих хөтөлбөр гэж байгаа хэрэгжиж байгаа. За энэ хөтөлбөрөөр нь болохоор яг ямар арга хэмжээ хэрэгжүүлэх юм бэ гэхээр хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн бизнес нь бол санхүүгийн дэмжлэг үзүүлнэ, эргэн төлөвлөлт нөхцөлтэй санхүүгийн дэмжлэг үзүүлнэ, мөн аж ахуйн эрхлэлтийн сургалтанд хамруулна, мэргэжил олгох төр сургалтанд хамруулна, мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэг бол ажлын байраар хангаж байгаа ажил олгогч нарыг дэмжих гэсэн арга хэмжээнүүдийг хэрэгжүүлдэг хөтөлбөр байгаа. Санхүүгийн дэмжлэгийн хувьд гэвэл хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа ажлын байрыг нэмэгдүүлэх, өөрсдөө ажлын байраар хангаж байгаа тоног хөрөмж эргэлтийн хөрөнгө авахт нь бол 3 сая төгрөгийн хөвгүү, барьцаагүй 2 жилийн хугацаанд эргэн төлөгдөх нөхцөлтөө ийм санхүүгийн дэмжлэгийг үзүүлнэ гэж байгаа. Ийхүү хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд санхүүгийн дэмжлэг үзүүлэх, сургалт семинар хамруулах, ажлын байраар хангах, ажил олгогч нарыг дэмжих чиглэлээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа ба төсөл хөтөлбөрийн хүрээнд хөгжлийн бэрхшээлтэй нэг иргэнийг ажлын байраар хангаж тус компанид 2 сая 300 мянган төгрөгийн ажил олгогчийн урамшуул олгоцсон тухай мэрэгчлэнүүд онцлсан юм а. Хэмжээ байхгүй дээ. Эмийн зөв зохисгүй хэрэглэнээс болж иргэд өөрсдийн бие махбод болон эрүүл мэндээр хохирох үзэгдлүүд ихээхэн гарч байгаа юм. Иймд эмийн зөв зохистой хэрэглээг төлөвшүүлэхийн тулд иргэн таны оролцоо нэн чухал гэдгийг эмч мэрэгчлэтнүүд онцолж байна. Эм гэдэг нь аливаа өвчнийг эмчлэх зорилгоор тодорхой тун хэмжээгээр хэрэглэгдэх онцгой бүтээгдэхүүн юм. Эмийг зөв сонгож зөв хэрэглэж байж л хүссэн үр дүндээ хүрч чаддаг байна. Эмийг зөв зохистой хэрэглэхийн тулд та эмийн талаар тодорхой мэдлэгтэй байх нь чухал ба эмийн зохистой хэрэглээ нь тухайн хүний нас, биеийн онцлог, өвчнөд тохирох эмийг зохих тун хэмжээгээр тодорхой хугацаагаар хэрэглэхийг хэлдэг байна. 2017 оны байдлаар аймгийн хэмжээнд эмийн зохисгүй хэрэглэнээс болж хэвтэн эмчилүүлж байгаа 3 иргэн байгаа ба сүүлийн үед эмийн зохисгүй хэрэглэнээс болж иргэд өөрсдийн бие махбод эрүүл мэндээр хохирох үзэгдлүүд ихээхэн гарах болсон байна. Иймд эмийн зөв зохистой хэрэглээг төлөвшүүлэхийн тулд иргэн таны оролцоог нэн чухал гэдгийг мэрэгчлэн онцолж байна. За 2017 он гарснаар эмийн гаш нөлөө
дөрөв бүртгэгдээд байна. За ерөнхийдөө манай иргэд маань ханаа том уу туслаа ч юм уу ямар нэгэн тодорхойгоор өвдсөн тохиолдолд заавал эмчид үзүүлээд эмчийн зааврын дагуу эмчийн жороо бичүүлээд эмээ сангаас эмээ авахгүй бол одоо антибиотикийн дасал үүсэж байна тий. Одоо жишээ нь амгцлын хэрэглэлээ эмээ сангаас ч амгцлын авлаа гэхэд тэр эм маань тухайн хүүхдэд дасал үүссэн мөөгөн зэрэг үүсэх магадaltaй байна. Нэгдүгээр хоёрдугаар дасал үүсэж байна гэдэг чинь тухайн өвчин нэгдэх ямар ч үндслэггүй болгочихж байгаа байхгүй. Тэгэхээр заавалч нэгдүгээр эмчтэй үзүүлээч. Тэрний үндсэн дээр эмээ сангаас очиж эмээ аваач. Яг сайн дураараа битээ аваач гэж хэлэх нь. Орхон аймгийн хэмжээнд 56 эмээсээ үйл ажиллагаа явуулж байна. За мөн 8 эм ханга үйл ажиллагаа явуулж байгаа. За аймгийн засаг дарганы хамгийн аймгийн засаг дарганы захирамжаар ажлын хэсэг байгуулагдаад 56 эмээсэн бол 8 эм хан нийлүүлэг байгууллагаар хяналт хийгдсэн байгаа. За мөн эрүүл мэндийн газрын даргын баталсан хяналтын өдөртөмжийн дагуу мөн эмийн сонгуул бол ийм ханган нийлэх байгууллагад хяналт хийсэн байгаа. Мөн эмийг хэрэглэх зааврыг баримтлахгүй өвчний шинж тэмдэг зовиор нь гайгүй боломжтой хэрэглэхээ болсноос хүндрэх архагших эмийн дасалтай болох зэргээр эмчилгээний үр дүнд муугар нөлөөлдөг байна. Эмийг зөв зохистой хэрэглэхийн тулд хэд олон эмийг нэг дор хэрэглэхгүй байхаа зөвхөн шаардлагатай цөөн эм хэрэглэх, хүүхдэд эмийг эмчийн заавраар сонгон хэрэглэх, жирэмсэн үед ялангуяа эхний 3 сард эмийг аль болох хэрэглэхгүй байх нь зүйтэй юм а. Хэрв шаардлагатай бол эмчийн заавраар хэрэглэх ба эмийг хэрэглэх явцад ямар нэгэн гаж нөлөө илэрвэл эмчтэй даруй мэдэгдэж эмийг шошго дээр нь заасан нөхцөлд хүүхдийн гар хүрхээргүй газар зөв хадгалах, хэд олон эмийг нэг дор хэрэглэснээс гаж нөлөө ихсэх аюултайг эмийн бодлогын хэрэгжилд чанар аюулгүй байдлаар хариуцсан мэрэгжилтэн мөнгөтэй хэлсэн юм а. Үргэлжлүүлэн 7 хоног бүрийн пүрэв гараг болгон хүрдэг чөлөөт микрофоно үргэлжлүүлэн хүлээн авч утсан уу? Оргил цаг мэдээллийн хөтөлбөр чөлөөт микрофоноор та бүхэндээ хүрч байна. Монгол улсын хэмжээнд 6 дугаар сарын 14-нд эсэлтийн ерөнхий шалгалт Монгол хэл бичгийн шалгалтаар эхэлсэн байгаа. Тэгвэл өнөөдөр англи хэл хийм одоо Монгол улсын түүх гэсэн шалгалтуудаар эсэгчд маань өгч байгаа юм а. Үүнтэй холбогдуулан энэ жилийн хувьд өмнөх жилүүтэйгээ харьцуулах юм бол одоо хэд хэдэн давуу тал онцлогтой байгаа. Эсэлтийн ерөнхий шалгалт өгөгчд маань сонсох чадвар болон одоо бүх эсэгчд маань эсэлтийн ерөнхий шалгалтыг Монгол хэл бичгийн даалгавраар өгөхөр болсон байгаа. Үүнтэй холбогдуулан эцэг их болон иргэдийнхаа санал сэтгэлдлийг та бүхэндээ хүргэж байна. Энэ чинь зөв шүү дээ. Монгол хүн гэдэг чинь Монгол хэл бичиг дахин байна гэдэг чинь Монгол хүн гэдэг чинь одоо их гэлгээч нэг юм байна шүү дээ. Тэрийг одоо хамгийн нэн төрөнд тавих хэрэгтэй. Залуу үе хойч ирээдүйн маань одоо Монгол их гэлэн сайн судалж дараачийн хэлийг одоо судлаа шүү дээ, тийм ээ. Тийм учраас энэ монгол хэлийг хамгийн ихэнд яаж байгаа нь өвгдөд сайн бодсон ч гэсэн ер нь энэ зөв зөвтэй асуудал гэж бодож байна дөө ахна. Монгол байх л өөрөө үндэснийхаараа байх л ач холбогдолтой байгаа үстэй. Монгол баялаг монгол хүнлэм бол одоо үндэснийхаа хэл соёл зан заншлыг л төгс мэддэг л тэгээд дээдлж хүндэлж чаддаг л байвал тэр л ач холбогдол нь болно бахал гэж бодож штеп. Монгол ирч рүүгээл сайн түлхүү байх нь хэрэгтэй. Гадаад хэлээр сурах хэрэгтэй шүү дээ. Би тэр монгол ирч хийвэл их сайн. Манай дүүнэр бол дүүгээ хүүхдүүд дан монгол ирчдөө кирилл мичгээр бол бас цуг давхар явсан 91 2 оноос эхлээд бол тэр үсэ. Би тэр монгол ирчгээр дэмждэг. Монгол хүн ч монгол тэр их уламжилт монгол ирчгээр бичих нь бол ер нь хэрэгтэй зүйтэй юм уу гэж би боддог. Хувь миний санал бодол. болохоор энэ Монгол бичгийн шалгалт бол хүүхдүүдээс босгол хэлбэрээр оноол хэлбэрээр шалгалт авч байгааг сонссон. Маш зөв гэж бодож байна. Ер нь бол дэлхийн хөгжмөгийн улс орнууд бол боловсролын салбарыг маш өндөрт дээгүүр авч үздэг. Энэ манай Монгол улс ч одоо ингэж шинээр ийм Монгол бичгийн шалгалтыг оруулж ирж байгаа маш зөв гэж бодож байгаа юм. Нэг Монголын сэргээсэн л зөв болов гэж бодож шүү дээ. Тэ? Тусны юунэр? Одоо нөгөө ач тушин тусна гэвэл одоо хүн үндснийхээ хэлийг мартаж болохгүй. Тэл гол наршин да. Одоо яг үнэхээр л монгол хүн юм бол их гэлэл төгс мэдэх хэрэгтэй шүү дээ. Их гэлээрээ дамжуулж ил бүх юмтай харьцсан. Тэм учраас их гэлэн дээдлж их гэлэл одоо маш сайн сурах хэрэгтэй л гэж бодож байна да. За монгол хэл хичээ дээдлж явал зүгээр юм болов уу гэж бодож байна. Тий. Гол нь уурд нь хуучин монгол хичээ сэргэн явахад.
Сайн шүү дээ. Одоо Монгол хүн чинь Монгол хэл хичгээ сайн сурч авал хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Нэг 90 оны үед 92 3 оны үед дандаа Монгол хичгээр хичижсэн шүү дээ. Хүүхдүүд их сайн байсан шүү дээ. Манай хүүхдүүд өнөр бол сайн би дэмжижээ тэрийг бол. Харин тэгсэн. Тэгээ шалгалт малгалтаа бол өчтөрөөс эхэлж өгч юу. Тэгээ өгч байгаа юм шиг байна. Түрүүн бас нэг шалгалтын нэг баримт алдагдлаа гэдэл бас тэгж ярьж исэн. Бас сайд мэд өөрчлөгдсөн баг шүү бас. Үгүй энэ одоо энэ хүүхдүүд чинь сүүлийн үеийн хүүхдүүд чинь гадаад дотоод их ажил амьдардаг болжээ. Тэгээ бүр дээр үед бид нар залуу байхад бол их тийм байдаггүй байсан. Одоо бол ерөөсө гадаад руу л одоо ажил хийх юмсан. Одоо мөнгө төргөн овоо гайгүй байдаг юм гэж иймэрхүү зорилготой байх юм. Тэгээд ч гадаад руу гараа явчих юм л да. Тэгэхээр хүүхдүүдэд юу хэрэгтэй вэ гэхээр гадаад хэл хэрэгтэй. Сүүлийн хүүхдүүд одоо мессеж бичиг сошиал ертөнцийн тархитаа дандаа уцаараа нэг англи үсгээр латин үсгээр бичээд ерөөсөө монгол хэлний одоо дөрвөн болон бусад монгол хэлээр ярих чадвар, бичих чадвар маш муудсан. Энэ талаар анхаарч авч үзэж байгаа маш ач холбогдолтой гэж үзэж байна. Одоо аль талын аль улсад очих уу? Аль улсын Орос, Хятад, Монгол одоо янз бүрийн хэлийг л одоо очисон газараа бол хэлээ сайн сурсан байх шаардлагатай байдаг байна л да. Тэгээд одоо хэл мэлээ сайн мэдж явах, хэлэндээ сайн суралцж явах тийм шаардлагатай да гадаад явж байгаа улсууд бол. Монгол хүний юм чинь энэ монгол хэл бичгийн шалгалтыг ингэ суур болгож авж байгаа нь бол бас их ололттой бас шинжлэх юм байна гэдгийг бас хүмүүс харж байна, үнэлж байна. Миний хувьд ч гэсэн бас бахархаж байна. Монгол хэл бичгийн шалгалтыг ингээ монгол хэл бичгээр бүх хүүхдээ энэ монгол хүний чинь энийгээрээ бас үнэлгээ өгөх ёстой, шалгалтаа өгөх ёстой. Тэгээ цаашлаад уугарчин бичгээр ч гэсэн баг ч гэсэн энэ дотор орсон байгаа хөө. Энэ тусгагдсан байгаа хөө. Шалгалтанд ямар материалыг үдсэн байж энэ бол ер нь давуу их гоё байлаа. Сайхан санагдаж байна. Тэгээд цаашид улам боловсронгуй болох байх. Италийн United Colors of Benetton брэнд Эрдэнэт хотноо улирал солигдох бүрд ирдэг үлээ. Энэ удаа Benetton брэнд Италийн цүнхний Carpisa, дотор хувцсны Yamame болон гоо сайхны Wacom брэндүүд дагавлан ирлээ. Урд өмнө Эрдэнэт хотноо ирж байгаагүй тус брэндүүд нь 2017 оны зуны шинэхэн загваруудаа зөвхөн эрдэнэтчүүдэд зориулан 30-аас 70% хүртэлх хямдралыг зарласан байна. Уурхачин соёлын ордонд 6 дугаар сарын 16, 17, 18-ны өдрүүдэд Италийн албан ёсны 4 брэндийн 70% хүртэлх огцом хямдралыг ирж мэдрээрээ. 120 гаруй улсад 700 салбартаа Италийн United Colors of Benetton брэндийн 2017 оны зуны загварууд илүү загварлаг болсон бөгөөд танаа гэр бүлийн бүх гишүүдэд таарсан өнгө арзмаарийн өргөн сонголтоо ирэх юм байна. Benetton брэндийн хувцас эко сертификат гэдгээр онцлог бөгөөд таны хүүхдийн биед ямар ч харшил өгөхгүй, химийн хорт нэгдэл агуулаагүй түүхий дээр хийгдэг билээ. Мөн таны хүүхдийг илүү өнгөлөг бас дэгжин харагдуулах загварууд ч ирж байгаа юм байна. Мөн Италийн эмэгтэйчүүдийн 19 өмсдөг дотор хувцсны Yamame брэнд нь Miss University хамтран ажилладаг бөгөөд манай улсад алтан ёсоор 2016 онд орж ирсэн Улаанбаатар хотод 2 салбартай брэнд юм а. 40 гаруй улсад салбартай цүнхний Carpisa брэнд нь дэлхийн топ од та бүхний сайн мэдхээр Карибын тэнгисийн дээрэмчид киноны үзэсгэлэнт бүсгүй Penelope Cruzтэй хамтран ажилладаг юм байна. Холливуудын нэр жүжигчин Оскарын шагналд Пенелоpe Cruzийн өөрийн зохиосон загваруудыг худалдаалдаг гэдгээр бусдаас ялгардаг Carpisa брэнд нь маш боломжийн үнэтэй билээ. Харин гоо сайхны Wacom брэнд нь Европын зах зээл жижиглэн худалдаагаар тэргүүлж байгаа бөгөөд Италийн чанарын илэрхийлэл болсон хамгийн боломжийн үнэтэй брэнд эдгээр онцлог юм а. Улаанбаатар хотод албан ёсны эрхтэйгээр худалдаалагдаж буй 4 брэндийн 30-аас 70% бодит хямдралыг зөвхөн уурхачин соёлын ордонд энэ сарын 16-наас 18-ны өдрүүдэд мэдрээрэй. Оюун гоо сайхны салон өсчин болон гоо сайхан маникюр, зам гоо сайхны бүх төрлийн бүтээгдэхүүн, тураах бүтээгдэхүүний үйлчилгээг үзүүлдэг байгаамаа. Өсчтийн тухайд бол мэрэгжлийн чадварлаг хамт олон бүрдсэн. За энгийн болон гоёлын тайралтаас ихсүүлээд шулуун бурчгар хэмээх баталгаа гарган хийж байна. За мөн бүх төрлийн өнгө багах, өсний сор тавих үйлчилгээг үзүүлнэ. Өс уналтыг зогсоох эмчилгээ болон за мөн урт ус заалгах, зарах үйлчилгээг мөн үзүүлж байгаа юм. Дээрх бүгд одоо өсчтийн үйлчилгээ маань мэрэгжлийн гоо сайхны чанартай бүтээгдэхүүнийг ашиглаж та бүхэнд хүргэлээ.
За оюун салааны гоо сайхны бүтээгдэхүүн үйлчилгээг та бүхэндээ өргөжлүүлэн танилцуулъя. Гоо сайхны тухайд гэх юм бол хүчил төрөгчтэй аппарат болон хүчил төрөгчтэй лазер аппарат үйлчилгээг үзүүлж байгаа. За хүчил төрөгчтэй аппарат нь булчин чангалах үйлчилгээ бол эндүүдх массаж, арьсны эдисийг одоо сэргээх зэрэг массажийг хийж байгаа л за мөн одоо батга эдээ дөрвслийг аппаратаар арьсны гүнээс оруулж цэвэрлэх үйлчилгээг үзүүлж байгаа юм. За хүчил төрөгчтэй лазер аппарат нь бол одоо батга болон үрчлээ, сэвх арилгах, за мөн хацрын улаан арилгах, за хөмсгөний шивээс болон бүх төрлийн биеийн шивэсийг арилгах үйлчилгээг үзүүлж байгаа. За гоо сайхны үйлчилгээний тухайд гэх юм бол мөн биеийн илүүдлүүс авах бикини хийх үйлчилгээ, булган, торгон сормоос суулгах, за чихт соолох болон хөмсг, шивэх, засах зэрэг үйлчилгээг үзүүлж байгаа юм а. Оюун салааны тухайд бол олон жилийн турш Эрдэнэ хотод үйл ажиллагаа явуулж байгаа. Сүүлийн үед бол тураах бүтээгдэхүүн бас борлуулж хэрэглэгчдийн бас сэтгэлийг дааж өгсөн. Тэгэхээр тураах бүтээгдэхүүний тухайд гэх юм бол барьцаал улсын хүний биед сүрэг нөлөөгүй. За хүний биеэс бол хоримтлогдсон өөхийг шатаах, хүс гадагшлуулах, богино хугацаанд үрдэн үзүүлэх бас барьцаал улсын тураах бүтээгдэхүүнийг борлуулж байгаа. Тэгэхээр сүүлийн одоо үед бас Малайз улсын шинэ бүтээгдэхүүнийг оруулж ирсэн байна. Энэхүү бүтээгдэхүүнийг та бүхэндээ танилцуулъя. За энэ бүтээгдэхүүн маань бол Малайз улсын эко бүтээгдэхүүн, Инсом гэдэг нэртэй энэхүү бүтээгдэхүүн байна. За тус бүтээгдэхүүн маань яадаг вэ гэхээр одоо нийт бол 88 төрлийн ногоо болон жимсний найрлагатай хүний биед хор нөлөөгүй Малайз улсын эко бүтээгдэхүүн байгаа юм а. За тус одоо бүтээгдэхүүн маань бол хүний биед хор нөлөөгүй, илгийг өөхлөхөөс сэргийлнэ, илэгний үйл ажиллагааг сайжруулна, согтууруулах хундаанаас илгийг хамгаална. За мөн 7-оос 10 кг турна. За ганцхан жин хасах гэхгүйгээр жин нэмэхэд хүртэл энэхүү бүтээгдэхүүнийг хэрэглэх боломжтой юм байна. За мөн даралт тогтворжуулна, ходоод эзний үйл ажиллагааг сайжруулна, толгойн өвдөлт арилгах нь батга, сэвэх, нөсрөл толгой зэргийг арилгах гэд маш олон давуу талыг үзүүлэх энэхүү одоо шинэ эко эрүүлжүүлэн тураах бүтээгдэхүүнийг оюун салаанаас та бүхэндээ танилцуулж байна. Маникюрын үйлчилгээний тухайд гэх юм бол шилэн болон гэл хүмүүс хийж байгаа. Америкийн гэлэн будгаар энгийн болон загварын бүх төрлийн бодол засалтуудыг хийж үйлчилж байна. Нэг цагийн мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгчдэд баярлалаа. Маргааш шин соргог мэдээллээр эргэн ууслаа. Түр баяртай үзэгчтэй.